Дорно хоймгийн ажил жуулчлалын гол бүс болсон сайн шанд хамрын хэдийн замыг сэргийн засварлах ажил эхэлжээ. Нодин жилийн 7-р сард орсон хүчтэй аадар борооны улмаас хамрын хэд рүү зорчих замын хэсэг усан давтаж, эвдэрч машин зорчих боломжгүй болсон юм. За тий хамрын хэдийн зам бол нодингийн одоо их борооны дөрийн усанд бол автаж ингээд эхнэлээд хэсэг газар нь сэтэрч эвдэрсэн. За одоогоор бол тэр хэрэгсэл зорчих боломжгүй юм хаалттай хажуугаар нь сороон замаар одоо зорчиж байгаа. За энэ замын эвдэрлийг одоо бид нэр санхүүжлэгийн улсын онцгой комиссад хандаж шийдвэрлүүлэхээр хандсан боловч санхүүжлэл асуудлыг шийдэж чадаагүй. За ингээд аймгийн орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар бол одоо 2 тэрбум төгрөгөөр энэ замыг засварлах юм төсвийн тооцоо гарсан. За үүнийг бол бид нэр 2020 оны 12 сард аймгийн хурлаараа батлуулаад за ингээд он гараад тендерийг нь зарлаад одоо дэлгэр байсах зам гэж орон нутгийн компани ажлыг гүйцэтгэхээр шалгарсан байгаа. За гэрээ он хэдхэн хоногийн өмнө гэрээнд байгуулагдсан. Ингээд 9 сараас өмнө бол энэ ажлыг хийгээд дүрэн дуусгах юм төсөл байдалтай байгаа. Хамрын хэдийн чиглэлийн замыг заснаар орон нутгийг зорих гадаадтуудын аялагч жуулчдын тоо нэмэгдэж, үүнийг дагсан олон бизнес цэцэглэн хөгжих боломжтой юм.